За, ийшээ суугаарай. За, хэн гэдэг үү чамайг? Намайг Мөнгөлжин гэдэг. Тэнүү. Мишель гэдэг. Баруун гараараа танилцсан шүү дээ. За, сайн байна уу. За, намайг Санта гэдэг. Чамайг хэн гэдэг вэ? Мандах. Санта. Хатангоо. Шинэ жилийн баяр чинь ер нь яадаг баяр гэсэн үг юм бэ? Хүмүүст бэлэг өгдөг. Хүсэл биелүүлдэг баяр юм уу? Аха. Одоо энэ жил ямар бэлэг авна гэж боддог вэ? Юу хүсэж байгаа вэ? Сагсан бөмбөг. Чи ямар бэлэг авахыг хүсэж байна ер нь? Шинэ тэмдэглэлийн дэвтэртэй. <gasps> Тэнүүн одоо өөрийнхөө хүсэж байгаа зүйлийг худалдаж авна гэж боддог уу? Мөнгө байдаггүй. Мөнгө байдаггүй. Яагаад? Мөнгө хадгаламжтай хийчихсэн. Одоо нэг юм гахаан тоороо байдаг шүү дээ. Мөнгөний гахаан тоороо Гахаан тоороо байдаг шүү дээ. Байдаггүй юу? Аа, би Юу зүгээр байдгийг? Номны завсар хийждэг юм уу? Үгүй, би зүгээр төрөвчин дотор олж хийчихсэн. Оо, чи төрөвчтэй юм уу? Хөөх за. Өө, чи мөнгө цуглуулдаг юм уу? Аха. Хаана цуглуулдаг юм мөнгө? Пеналандаа хийждэг. Аа, пеналандаа хийдэг юм уу? За, энэ жилээр ямар бэлэг авъя гэж бодож байна? За, чи тоочод бай. Ямар юмнаар бэлэг авах юм? Энэ бэлэг авдیں۔ Энэ бэлгийг авах юм уу? Тий. Энэ бэлгийг би чамд ингээд бэлэглэчих үү? Бэлгээ. За, баярлалаа, ирсэнд баярлалаа. Баярлалаа.